7 8 дахь ангиасаа эхэлж өөрийнхөө гоо сайхнаа харж эхэлсэн. За, яг хаа нэг шалтгаан маань гэх юм бол миний насны онцлог яг 7 8 дахь ангиас гарч эхэлсэн байхгүй. Чи нүүр чинь ямар аймар болчихсон ингээл ер нь хэлээд байсан л даа. Тэгэл бүр батхан нүүртэй энэ тэр гэл аймар дуудуулдаг байсан. Ээжтэйгээ зөвлөлдөж байгаад батганы эсрэг тийм бүтээгдэхүүн аваад тууштай хэрэглэсний үр дүнд батган алга. Батгатай хүмүүс ер нь аймар ингээ өрөвддөг байхгүй юу? Ингээд энэ аймар нүүртэй болчихсон гэж хэлээд байгаа хүмүүс нь яг үнэндээ тэрнээс цаана аймар их ингээ нүүр амаа арчлал ингээ явж байгаа. Зарим хүмүүсийг нь харахаар ингээд бараг арчлахгүй ингээ байгаа мөртлөө ингээ арьс нь айгу гоёороо л. Ер нь бол гаднаасаа ч дотроосоо ч ер нь айгу сайн арчлах хэрэгтэй гэдгийг ойлгоод 7 8 дараа ингээс одоо хүртэл ингээл арчлаа л. Одоо ер нь уусны хиймэр уудаггүйсэн. Зүгээр л батган бүтээгдэхүүнээ ашиглаад тэгэл явдаг гэсэн. Тэгээд томроод ирэх тусам ер нь надад идэж уух дээрээ анхаарал жим ингээ бас барьж барьж. Эмэгтэй хүн байна да энэ чинь гэж. Тийм, жим ингээ бариад л тэгээ явсан..